Сайн байцгаана уу? За өнөөдөр би та бүхэнд өөрийнхөө уншсан, сонссон зүйлээс хуваалцах гэж бодлаа. Ер нь баг багаар өглөөд ингээд сонссон аудио номнуудаа орос хэл дээр сонсож байгаа тэдгээр номнуудаас өөрийн ойлгосон, тогтоож авсан зүйлээ монгол дээр ингээд баг багаар хэлээдэй гэж ингэж бодлоо. За өнөөдрийн хувьд юу сонссон бэ гэх юм бол одоо ухаант хүмүүсийн, цэцэн хүмүүсийн одоо бодол ямар байдаг вэ, сэтгэл зүй ямар байдаг вэ, хэрхэн ад жаргалтай амьдрах вэ гэдэг талаар сонслоо. За тэгээ юу яригдсан бэ гэхээр ер нь энэ севтой человек гэж байгаа, энэ одоо тэ ариун хүн, тэ гигантэн хүн. Энэ хүмүүсийн амьдрал ямар байдаг вэ гэх юм бол өөрөөсөө бүх зүйлийг эхэлдэг, өөрөө өөртөө ажиллаж эхэлдэг, өглөө босоод шууд одоо мөнгө олох ажил биш, тэ газар тариалангийн ажил биш, өглөө эрт босоод бурхандаа залбираад тэгээд одоо тэр ариун ном судар уншаад тэгээд өөрийнхөө одоо сэтгэл зүг хариусгаж хагаад ажилда ордог гинэ. Тэгээд ингээ бурханд ингээ төвлөрч энэ тэ ариун судар ном уншихаар сэтгэл зүй одоо тэ зүв болж тэгээд нэг ёсондоо тухайн хүний одоо сэтгэл дотор гэрэл асдаг. Тэгж ингээ өөрөө гэрэлтэй болсноор бусдыг бас яг нэг гэрэлтэй болгож чаддаг. Өөрөөр хэлэх юм бол одоо хав харанхуу шүн байна те, нар гарлаа, нар өөрөө том гэрэл те, нар гарлаа ингээ дэлхийг гэрэлтүүлж дээ те, гэрт харанхуу байна, гэрэл асаалаа, чид асаалаа, өрөөг гэрэлтүүлж дээ. Яг түнтэй ижилхнээр одоо тэр ариун гигант хүмүүс бол эхлээд тэр өглөөд бурханд залбирч ариун ном судар уншиж эхлээд өөртөө тэр гэрлийг бий болгодог гин. За ингээ өөртөө гэрэл бий болсны дараагаар бас яах нь иргэн тойрныхон доо гэр бүлийнхэн доо бас гэрлийг авчирч чаддаг гинэ. Тэгжиж яах нь амьдрал ад жаргалтай болдог. А тэрнээс зүгээр л те одоо жишээлбэл байрны мөнгө олох хэрэгтэй байна, машин худалдаж авах хэрэгтэй байна гээл ингээл өдөр шөнөгүй ажиллаа. Тэгэл дараа нь амьдрал богинохон хурдан дуусчдаг. За тэгээд байрыг бол хүүхдүүддээ үлдээнэ гэж боддог. Гэтэл яг ижилхэн те хүүхдүүд ч бас яах нь бас л өдөр шөнөгүй ажиллаж байгаа л амьдрал дуусчдаг. Тийм учраас заавал өөрийгөө те гэрэлтүүлэх хэрэгтэй байдаг гин. Одоо гигант том болох хэрэгтэй оюун санааны хувьд. Тийм учраас өглөө босоод тэ бурханд залбираад ариун ном содор уншаад өөрийнхөө сэтгэл зүг ариусгаад зөв сэтгэл зүйтэй болоод тэгээд ийм болсны дараагаар эхлээд бол ингээ өөрийгөө гэрэлтүүлэх нь ийм болсны дараагаар бусадтай нөлөөлч чаддаг гэх нөгөө жишээлбэл нөхөр нь архичсан байх юм бол өөрийгөө ингэж гэрэлтүүлж эхэлж чадаагүй байгаа үед тэр архичсан хүнтэй ярих боломжгүй, нөхөртөө туслах ямар ч боломжгүй. Хэрвэл тэ зодон хийхээс тэ хийх тийм нөхцөл байдал бүрддэг. Тийм учраас өөрийгөө зүв болгох юм бол одоо жишээлбэл тэр хэцүү хүнтэй тэ уур уцаар юм баш маш энгийн тэр хүнд одоо нөлөөлж чадахур хэмжээний тийм өнг аястай чаддаг гинэ. За тэгээд мэдээж архичсан хүн бол энэ бол маш хэцүү, энийг бол энгийн хүмүүстэй архичсан хүмүүсийн сэтгэл зүйд нөлөөлөд тэ зүв зүгээр хүн болгоно гэхэд бол маш хэцүү. Энэ бол яг нь маш одоо тэ тэр одоо ариун гигант хүний хийх ажил яг нь шүү сэтгэл зүйд нөлөөлөх. За бидний хувьд бол эхлээд өөрийгөө гэрэлтэй олох нь, тэгээд дараа нь гэр оронд байгаа хүмүүсийн одоо сэтгэл зүг зүв болохт нь тусалдаг гинэ. Бидний өөрийн тэр хийж байгаа үйлдлийг хараад зөв зүйл хийж байгаа, зөв сэтгэлгээ нь тэр одоо тийг гэгээлэх сэтгэлгээ нь бусадтай яах нь нэгсэнд халдварладаг гэсэн, бусандаа бусад хүмүүст нөлөөлдөг. Тийм учраас өөрийгөө эхлээд тий ариун болгох хэрэгтэй гинэ сэтгэл зүгээ. За тэгэхдээ бас ингэж явахдаа ямар асуудал гардаг вэ гэх юм бол их цан гэдэг зүйл гарч эхэлдэг гинэ. Их замтай болчдаг. Би өглөө их тос чинь, би ном уншиж чинь, тэ би одоо им ариун одоо сайн хүн гигийн зам руу явж чинь гэдэг их цаа. Тийм учраас ерөөсөө их замд тэ автаж болохгүй. Ерөөсөө юу гэж бодох хэрэгтэй вэ гэх юм бол бурхан залбирч тэ бурхны төлөө энийг хийж гинэ гэд ингэж бодох юм бол их зам суудгүй. Тэгээд энэ гигийн зүйл тэ ариун зүйл гэдэг бол хязгааргүй учраас үргэлж энэ тэмүүлж явж ич их цангу хийчих
амьдрал ад жаргалтай болдог гэв. Тэгээд энэ талаар өнөөдөр сонслоо ямар ч байсан. Тэгээ миний одоо энэ саяны сонссон зүйл бол би одоо өөртөө хэрэгжүүлдэг гэж ярьж байгаа зүйл биш. Ийм ном сонслоо. Тэгээд эдгээр зүйлийг амьдралдаа хэрэгжүүлэх юм бол өөртөө гэрлэг асаагаад бусдад гэрэл түгээхч болох юм байна. Тэгээ энэ бол бас яхна амьдралын нэг зориг юм байна. Одоо тэ байр олно, мөнхтэй олно гэж зүтгэхийн хажуугаар өөрөө гэрэлтэй болъё. Бусдад гэрлэх түгээ. Өөрийнхөө одоо сэтгэл зүг зүв болгоё. Өөр миний хажуудаа хүмүүсийн сэтгэл зүв бас зүв болоход ингэж өөрийнхөө үлгэр жишээгээр туслая. Тэ өөрийнхөө зүв бодол, зүв үйлдэлээр туслая гэсэн ийм бодол санаатай байх хэрэгтэй байна гэж ингэж ойлголоо. Тэгээд энэ зүйлийг хийхэд бол яах нь өглөө босоод энэ ариун гинтэй хүмүүс чинь бурхандаа залбирдаг гэж юм те. Тэгээд ариун дуугаа дуулдаг одоо нөгөө мантар, майн мэгзэм уншдаг. Тэгээд ариун судрууд уншиж ингэж өөрийнхөө үзэл бодлыг тухайн өдөртөө зөв зүйл рүү чиглүүлдэг гинэ. За ингээ баярлаа. Тэгээд би та бүхэнд үргэлжлэлийг нь орчуулад хэлэх болно. Ямар ч гэсэн өнөөдөр ингээ дүгнэж хэлэх юм бол эдгээр энэ өглөөний энэ одоо мантар унших, ариун судар ном унших, бурханд залбирах эдгээр зүйл хийснээр эхлээд бол өөрт гэрэл гарах нь дараа нь одоо нэгсэндээ бурханаас тэр гэрлийг бурханы гэрлээр өөрийгөө гэрэлтүүлэх нь тэгээ дараа нь орчин тойрныхоо хүмүүс өөрийнхөө гэрлээр гэрэлтүүлэх юм байна. За ингээд чааш нь юу болох талаар би үргэлжлүүл сонсоод та бүхэндээ дараа дараагийн подкастаараа бас орчуулад хөргөх болно. Баярлалаа.